За, энэ одоо хайрхныхаа ард талаас нь одоо харж байгаа юм байна даа. Яг л ард талд нь ирсэн. Нэг Плуто гэдэг нэг юм агуй үзэх гээд ирчихсэн. Тэгсэн чинь ерөөсөө ингээд энэ хавь ерөөсөө битүү арц үнэртээд байсан чинь ерөөсөө энэ моднууд нь одоо бараг нэг арц л юм биш үү дээ. За, на жоохон нэмэлт бас нэг энэ нөгөө нэг одоо энэ хэлээд байгаа нь Шаста хайрхан гэдэг байгаа маань урд нь энд бол нэг гал туул оргилж байсан олон мянган жилийн өмнө, хэдэн яг хэдийг одоо яг сайн хэлж санахгүй байна. Тэгээд одоо тэрнийх нь үлдэгдэл одоо энэ чулуун одоо тийм үү ингээд хайлмагийн цацрагаас нь үлдсэн чулууны ийм давхаргууд энд ингээд хаа сайгүй ингээд байж ах юм даа. За, яван явсаар алхасаар байгаад нөгөө нэг агуйтай газар ирлээ шүү дээ. Энэ яг хөө дээ ер нь бол тухалж болохоор л газар байна хайхтар тэгж хүн амьтан эргээд яваад байгаа юм бол харагдсангүй дээ. За, түрүүн тэнд ингээд зогсож байсан тийм ээ. За, ингээд доошоо авч үзье дээ. Энэ яг хөө тэнд бүр битүү агуй бол биш л юм байна. Цаашаа бас ингээд нарны сарны гэрэл тусдаг л юм байна. За, тэрээр ингээд нарны гэрэл орчдөг болохоор бас нэг айхтар дэлдэв. Яг хөө тийм өвөрмөц үнэр бол байна. Бас л ингээд тогтчихдог бас айхтар. Юм даа. Энэ юм уу? Ямар нэгэн тэгэл ийм мөхөс сув агуй одоо тэ байгалийн өвөрмөц тогтоц бүхий газрууд бол өөрсдийн гэсэн ямар нэгэн тийм түүх домог тэ болсон болоогүй тийм юмнууд одоо араасаа дагуулж явдаг. Тэрний адил одоо тэгээд энэ бол одоо ингэ нилээ ингээд доошоо ингээд яваад орж байна. За, энд ирсний хоорол ийш нь харъя даа. Энд бол одоо нэг баавгай ороод унтчих юм байна. <laughs> Баавгай юу? За, тэр мухарт одоо. Би хоёр тийм нүх байна гэсэн чинь энд чинь бас ийшээ явсан бас нэг юм байгаа юм байна. За, нэгэн тэрснийх одоо яг үзье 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 оръё, одоо юунаас айх вэ одоо тийм үү, гэгээн цагаан өдөр байна. Гэрэлт нарны дор одоо тэ ямар юмнаас нь айж ах шүү дээ тийм биз дээ. Тэн дээр бас шувууны үүр байж л байна. Тийм, за. Нэгэн тэрснийх одоо тэгэл үзнэ үзнэ гэснээрээ үзнэ, харна гэснээрээ хараал явъя да тэгэл одоо. Энэ бол их том агуй юм аа. Энд бол их том агуй. Ингээ жоохон хол дээр нь тавьчихъя да. За, энэ доошоо буухын тулд би утсаа тавья. Тэгж яагаад юмаа харж иж явахгүй бол айгуу л хий хазгай гიშгэж магадгүй юм байна. За, тэндээс нааш бас нэлээд энэ линзний хурлын юм ямар төвөгтэй юм бэ? За, яах вэ?. Тэндээс бол наашаа нэлээ юм болж бууж ирлээ. Нэлээ бас харанхуй чинь доошоо буухдаа бүр гарч хэдэн утасныхаа гэрлийг асааж иж бууж ирлээ ш. Даатгаа харж иж. Энэ дотор бол нэлээ том зайтай юм байна. Тэгээд одоо тэнгэр, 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 Монгол, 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 газар, газар, газар. Тэнгэр, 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 Монгол, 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 газар, газар, газар. Тэнгэр, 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 Монгол, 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 газар, газар, газар. Тэгээд одоо би одоо янз бүрийн нөгөө юуны шарын шашны тарин ном мэдчээж мэдэхгүй болохоор тэгээд мэддэг одоо энэ нэг тэнгэр Монгол газар гэдэг дуудлагыг бол ер нь бол дуудаад хэлээд яадаг. Би бол энэ тэнгэр Монгол газар гэж дуудлага бол тарины хүчсгэл, тарины шидшэл надад бол үйлчилж одоо мэдрэгдэж байдаг гэж би одоо боддог. За, тэгээд энэ хэсэг бол одоо битүү байсан юм байна. Зөв харахад л элт байгаа үстэй, тийм ээ. Тэгээд ингээд энэ доошоо ингээд буугаад нураад унтсан юм байна. За, ямар ч гараад ирлээ. Замаа харж болгоомжтой байхгүй бол өвгөнийхөө өөд дүүгөөсөө олж унчхаа тэгээд. Надад юм харанхуйд хар юм дайраад майраад худлаа юм бол домог шиг ярьдаг улсууд бас байдаг шүү. Тийм ээ. За, амжилтаа сайхан гарч ирлээ тэгээд. Энэ одоо хотыг нэг хараадах юм. Яасан юм одоо өнгөрөөд гүйж ирсэн бод уу? Аянгууд мэргүүлээ шатцсан бод юм уу? Аянганд нэрвэлээ шатцсан байж магадгүй юм да. Энд мэдээж их хүн амьдаг галт болно гэж бол байхгүй. Тийм ээ. Энэ ёроолоос ингэж асаасан байсан юм. За, ямар тач байсан тэгээд. Энийг соныг харж гинөө. Жоохон ойрт болно. Энэ биш. Буцаад явчмаар гэдэг одоо цэцэн мэцэн дээр суугаагүй чи одоо. Шороот хосоо гүвэн штэ, одоо энэ чинь нуруу муруун дээр одоо янз бүрийн шороо амьтан хорхой шавж мавж наалдсан байна уу, тийм ээ. Амьтан хорхой шавж одоо тэгэл одоо ховолц моволц одоо хачиг мачиг одоо юу байна вэ? Бүгдийг сайхан шалгаад сайхан гэл сайхан нуруун дээрээс унгаач шүү дээ. Нуруу муруу хаа байна уу? Гурав дахь зогсоол. Эднийхээр бол одоо Crystal Lake, алтан наран, мөнх алтан наран тэрэнд нь мандаад байж байдаг. Тэнд маань нөгөө нэг сайхан саран ижийг маань авахай маань тэнд бас ингээл гараад ирсэн. Байж юм даа. Сайхан. За, энэ нэг өөр хэдэ. Цээшээ ороод нэг жаахан умбчих уу? Умбах гэж ирсэн юм чи умбчих та, тийм ээ. Нэг умбчих. Энд одоо загаснууд байгаа, харж байна. Жижигхэн жижигхэн загаснууд, жараахайнууд. Жижигхэн жижигхэн жараахайнууд байдаг байхгүй. Харагдаж байна уу? Жижигхэн жараахайнууд. Аа, тэр жараахайнуудыг харагдаж байна. Одоо тийшээ би нэлээд ард талаа татнаа. Аа. Өө, чи тэгж орж ирж тэд нарыг үргээж яаж байгаа юм бэ? Яах вэ, та хоёр тэгээд байж л байхгүй, тэгээд заавал хүн энэ загас харж чад чи ийшээ орж хүн дагаж орж ирээд тахтай яах вэ? Өөш, чи яасан, загас идсэн үү, өөш? Яаж байгаа юм бэ чи? Нэгнийгээ тэгж адилхан нэг нууранд амьдарч чи тэр загас магас жараахай идээд тахтай байд юм бэ өөш? Яасан муухай юм чи одоо? Өө, чи энд байна штэ. Мэ. За, заавал бид тэрийг танаас гаран дээрээс хооллох гэж явах юм, тийм ээ. За, одоо та дөрв болно шүү дээ, тийм үстэй, тийм ээ. Одоо бол та дөрв бол болно. Бусдууд нь бас юм идэж явах хэрэгтэй үст. Та дөрв бол өнөөдөр бол хангалттай. За, тэр нар тал дээр уулын хэр дээгүүр толгой хардаар орлоо, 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 орлоо. Сайхан. За, тэнд одоо тэгээ нөгөө сайхан саран авхай гэдэг нь тэндээ байна да, байна, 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 байна. Хэд байна? Өө, тэрээр эхийг хөгч ш тэр бүр. 1 2 2 яг бүр янзтай. Сайхан сайхан ийм харагдаж чадаа шүү дээ. Сайхан л байлгүй яах вэ? Ашир ашир ашир. Ой, нараа 1 2 3 4. Тэнд нэг энэ кратер л. Энэ хоёр. За, энэ хангай сайхан амьтдыг чинь ингээд харна гэдэг чинь үүнээс нь илүү сайхан юм юу байх вэ, тийм үстэй.